өнөөдөр бас хөрсөн дээрээ буусан юм аруулж байна л да. Бас байгаа байдал, бодит байдлаа үнээр нь ард түмэндээ улсын хурлаа ингээ хилээд ингээ ороод ирж байгаа нь бас их зүв зүйтэй юм аа гэж ойлгож байна. А гэхдээ асуудал хандж байгаа арга барил нь болохгүй байна. Энэ одоо хамгийн одоо ардын намтай нийлээд хоёр том нам байна. Ингээ засаг байгуулчаар тэгээ энэ 15 оныхоо тодтоглыг бүр Монгол улсыг одоо хямар чаггүй байна л да. Эдийн засаг хүнд байгаа нь үнэн. А бүр хямарлуун төлөх юм ийж байна л да. Тэ? Тэрийг би одоо юугаар хэлэх гээд байгаа нь тэр одоо ядарсан гүгүүл ингэшүүл ярьчлаад байгаа. Тэр халамжуудын датаа хаагаад ингээд хамгийн нөгөө буруу юм нь болохоор цомотгол явуулах гэж байна. Миний ойлгож байгаагаар 1600 ч юм уу 900. Тэгээд та нар одоо цомотгол явуулчаад энэ аж ахуй нэгжид юу гэж хэлэх юм? Энэ аж ахуй нэгжүүд чи ахаар цомотгол явуулна шүү дээ. Ийм үлгэр дүүрээр үзүүлчихэд өөрсдөөсөө л хэлэхтэй. Жишээлбэл одоо энэ улсын хурлын гишүүд бол салинга 5%-аар асууж болж байна. Энэ улсын хурлын гишүүд бол мэдээж хэрэг өөрийгөө засцсан, гэрээ засцсан, төрөөсөх гэж байгаа хүмүүс баг. Тэгээд засгийн газар цалингаа 40% гасд юм уу яа тий. Тэгээд дараа нарын цалинг 20-30% буулгад юм уу. Тиймэрхүү маягаар энэ хүмүүсээ авч үлдээ. Энэ хүмүүсийн ардал чинь 8% зээл байгаа. Амьдрал нь байгаа. Энийг бол тэгээд энэ бол саяны 2 жил хийсэн юм бишээ. Энэ юу засч яах вэ гэхээр нэг юм засч чинь. Тэр бондыг бол бид нэр одоо засгийн газар дээр шийдээд эсвэл одоо энэ улсын хурл дээр шийдээд явах хэрэгтэй байсан. Бондын зөвлөгийн жин байгууллаа тусны яваад ингээи хоёр төсөлтэй шахуу юм яВДэг байсан. Одоо энийг нэгтгээд нэг оруулж ирж байгаа нь зөв үү? Гэхдээ энэ одоо эдийн засгийн хүнд байдал чинь түүхий эдийн уналт энэ байдлаас шалтгаалдаг зах зээлийн нийгэм байнга тохиолж идэг зүйл. Тэгээ бус тайлын хүмүүс ямар сайн юм бэ? Бид нар байнга гадаад техник ярьдаг шүү дээ. Тэр Норвегийн сан, Аляскийн сан, Тимасек гээд. Гэхдээ тэрийг 25 жил байгуулж яахгүй яасан. Нүүрсний үн 100 байсан шүү дээ. 120 30 байсан шүү дээ. Одоо 30 л байгаа. Одоо тэрийг хийгээгүй үйл ажиллагааг нь одоо энэ ээжүүд тэгээд энэ одонтой эхчүүд энэ одоо төрийн албанд хамгийн доошны нэгжт ажиллаж байгаа ийм хүмүүс үүрх юм уу? Гүн шүү дээ. Энийг одоо чигт хуваарлаа. Нэг ч хүнийг алдчихгүй. Энэ хямарлуу улам төсгөн. Энийг бол зүгээр салингийн одоо баг хэмжээнд бүгд нь хилээд ухраа яриад ийм юм байжа гэдгийг чигт гас. Баг хэмжээгээр. Тэгвэл энэ ч одоо тэгээд мушгралдаа цаашаа юу болдгийг. Ер нь засгийн газар яагаад ийм юм хийж байгаа юм те? Яагаад энэ дотор энэ юмнуудаа сайн ярьж чадаагүй? Яагаад ингэж оруулж ирж байгаа юм? Ийм ярьсан уугүй юу? Хамгийн муу хөвлөөр оруулж ирсэн байж шүү дээ. За энийг асууж байна. Нөгөө талаар бол за нэг минутын өгчөөрэй. Тэгээ хөдөө орон нутгийн татвар нэмнэ гэж яриад ирэх юм. Тэрийг болоо. Одоо татварыг нэмж болохгүй. Зөвхөн бүгдийн татвар төлөвлөдөг л болох хэрэгтэй. Тэр нөөтийн босон босгийг ажилхан болго, баг болго. Тэгвэл татвар чи ихсэн. За тэгээд нэг одоо аймагуд маань готхон готлох гээд байгаа замууд очсон. Төрөний бонд юмгоор хийсэн юмнууд бий. Бас зам мам хийсэн, бас ажил төрөл хийсэн энэ хоёр жилд бол бас агуулжтай юм бий. Ингээд одоо аймагуд дээр нэмээд дулааны станцуудыг барих хэрэгтэй байна. Тэгвэл одоо энэ гот руу орж ирдэг нүүдэл багасна. Надад бол амлаад байсан Баяа Хонгор аймагт дулааны станц хизээ өрчих вэ? Энийг яаж шийдэх гэж чинь? Нэг. За хоёрт нь одоо энэ гэр хорооллынхаан дээр барилгачлалтанд тэр шийдээ. Тэгэхгүй бол одоо энэ өвчин зовлон тэ ханиа том уу? Тэр ургийн ихсээ одоо гимтлийн тэр чинь бол одоо найг болцсон байна. Энд чинь өшөө их мөнгө гарна. Тэгэхээр тэр барилгачтай ямар нэгэн мөнгөөр явуулаа ингээд цааш нь явах хэвээр. Энийг шийдэх хэвээр. Тухайлбал одоо түрүүн концессийн гэрээгээр хийсэн мөнгөнөө төлөхдөггүй байна. Манай дээр одоо цэцэрлэг барьсан мөнгөд авч чадах байхгүй гэж үү. За өмнө хийжсэн тэр сумдор байсан Баянцгаа сумдор байсан имлэг алга болцсон байна. Ийм их юм дээр бол одоо тэгж бас юу яаж болохгүй ээ. Өнөөдөр одоо тэр өрийнхөө таас малцыг бол нэмэх хэрэгтэй. Бага байдлаа бид нэр эвлэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол одоо дээлийг бах ичээ тэрлүү хүнээч хэхэд яаж болохгүй. Өнөөдөр бас нэг минут болсон.
өөрхөөсөө дарилээ. Маш муу төсөв байна л гэдэг нь шүү дээ. Одоо засгийн газар дээр бид нар ярьж байгаад хамгийн боломжийн хувилбараа одоо энэс өөрөөр харахгүй байгаа. Их хурлын гишүүд маань энэс илүү сайн хувилбар болгоод энэ явж байгаа зарчим дээр илүү одоо энэ хэмжлэлтэй хийгээд илүү орлогоо бодиттой болгоод зардлаа тэрэндээ таагаад төгсөх юм бол засгийн газар тэр төсвийг биелүүлэхийн төлөө явнаа. Одоо бол бидтрийн нэг юм нь одоо тэгээд аль гишүүнийхэн дүгүнд нь орж хүнээ цомгохдохгүй байх уу, аль гишүүнийхэн шаардлагаар эсвэл юмаа нэмээд явах уу гэд. Одоо энэ дээр их хурл нэгцэн нэг юугаа байр суурьал илэрхийлсэн шүү дээ. Бид нар бол аль хэмжээнд өөрсдөөсөө хэлсэн, өөрсдөөсөө хэлсэн. Хөрөнгө оруулалтаа хас гэсэн, хөрөнгө оруулалтаа хассан. Хавтгаарсан халамжуудаа янзал гэсэн. Боломжоор бид нар янзлаад ороод ирч байгаа. Одоо тэгэнгүүт энэ дээр одоо тэр хэсэг нь байх ёстой, энэ хэсэг нь байх ёстой. Эсвэл тэр салбар нь, энэ мэрэгжил нь, энэ хүрээлэл нь, эсвэл энэ нь гэдээ ингээд яриад байвал гişүн болгон ярихан бол бас байгаа. Тийм учраас одоо бол энэ 76 он сууж байгаа юмнуудаа яриад хийх одоо байгууллага маань өөрөө их хурлаа. А засгийн газар бол бид нар бол зүв зам дээр зүв зарчмаа тавиад ямар ч үсэн энэ юмыг бол эхлүүлж байгаа гэж байгаа. Их хурлын нэг өшөө цаашаа би түрүү хэлээд байгаа шүү. Өшөө энэ юмыг өшөө цаашаа яваад үргэлжлүүлээд явах юм бол бидний хувьд бол ямар ч одоо эсэргүүцэх зүйл байхгүй. Бид нар бол энийг энэ төсвийг хэрэгжүүлээд явахын төлөө засгийн газар бол бэлэн байгаа л гэдэг хэлхийг өрсөж байгаа. Эрдэнэт сайд хэлэх бол сангийн сайд за ер нь яг ингэж манай гишүүд маань нэг ядарсан хүний мөнгийг хасчлаа л гэдэг яриад их юм. Уг нь энэ төсөв бол ядарсан хүнийх нь ерөөсөө огт хасаагүй төсөв юм байна шүү дээ. Огт хасаагүй. Харин тэд нар дээрээ дэмжлэг болчихъя гэдэг тэд нар дээр олгогдож байгаа мөнгө нь нэмэгдүүлсэн юм төсөв байна. Ядарсан хүний мөнгийг ерөөсөө хас. Зорилттой бүлгэрүүн шилжүүлэл гэдэг юм яриад байгаа. Зорилттой бүлгэрүүн. А тэр өнөөдөр орлого нь өрхийн амжиргаа залгуулж байгаа тэр өрхийн орлого нь тодорхой хэмжээнд бага байгаа. Ийм улсуудтай өгч байгаа халамжийг бол хэвээр нүлтэй. Тэтгэврийг хэвээр нүлтэй. А бусад одоо нөхцөлд тодорхой хэмжээнд бас орлого морлого өрхийн орлого морлого гайгуутай юм өрхүүд дээрээ өгөхгүй байя л гэдэг ийм шийдлийг гаргасан байхгүй юу. За тэр концессийн гэрээгээр гээд танай аймаг дээр нэг цэцэрлэг байлаа. Тэр сумын аймагын дарагч нь ирж уулзсан, хийсгүүс гэсэн компани ч гэсэн ирж уулзаад явсан. Тэг хамаагүй бол тэр концессийн гэрээг байгуулахдаа орон нутг нь өөрөө концесси зарлаад, концессийн гэрээ байгуулад гүйцэтгүүлц ажил гүйцэтгүүлсэн. Тэгэхээр орон нутг нь улсын төсвөөр санхүүжүүлнэ гэж концессийн гэрээ байгуулж болохгүй шүү дээ. Тэгээд тэр маань өнөөдөр улсын төсвөөр санхүүжих болцоогүй болоод ингээ үлдсэн. А хэрвээ концесс орон нутгийн өөрөө концессийн гэрээ байгуулад явсан бол ямар нөхцлөөр байгуулнаасаа хамааруулаад орон нутгийнхаа төсвөөсөө тэрийгэ санхүүжүүлээд явах хэрэгтэй байхгүй юу? А тэгтэл улсын төсвөөс мөнгөийг чинь өгнө гэж хэлж хагаад концессийн гэрээ байгуулсан гэж байна. Тэгэхээр тэр маань өнөөдөр улсын төсвөд тусгагдах болцоогүй болсон байгаа учраас одоо энэ цэцэрлэг дээр бол мөнгө олгох болцоо бол байхгүй байна. Ямар ч юм шүү. Дулааны станд байхгүй шүү. Эхгүй. Арга дулааны станд байх. Дулааны станц тэгээд товийнханд барих хэрэгтэй шүү. Улс барихгүй шүү. Концессийн гэрээ зарлцсан шүү. Гав их шүү. Байна. Аа за. За баярлалаа. Ер нь бол хөрсөн дээрээ буусан төсөв орж ирж байна гэж ингэж ойлгосон.